өглөөний минь дөгөө би хичээлдээ явж байна. Оо, өнөөдөр манай энэ дээр шалгалт авсан. Одоо ахад шалгалт авах гэж байна. Дараа бичээ. Бүх шалгалт амжилттай. Оо, би амар их хөсөж байна. Гэртээ ороод амар их идэх байхаа. Оо, өнөөдөр манай найзууд өглөө өө байдаггүй гэж ярьсан. Би бас байхгүй гэж бодож байна. Жийхэн байсан бол өвлийн өвгөөс өөршгөө том бамрушгүй нэ гэж бодож байсан юм. Гэхдээ зүгээрээ би угаасаа том болж байгаа юм чинь бүх зүйлийг л ойлгож эхэлж байна да. Надад бэлгэлсэн.